Урд хөршөөсө халтур орж ирэхүй хэмээн болгоомжилж байсан бол одоо гуравдагч хөрш өмнөд Солонгос улс аюулын харанхуйд илтээд байна. Монголчуудын хамгийн ихээр зорчдог энэ улсаас өдөрт ирэх дотоод гадаад зорчигчдийн тооч өндөр байдаг юм а. За тиймээс хил гээл дээр хэрхэн зохицуулалт хийх, за дараагийн авч хэрэгжүүлэх ажил юу байх талаар албаныхан ярилцж байна. COVID-19 халдвар дэлхийн нийтийг түгшээсээр байна. Өмнө нь зөвхөн бүгд найрамдах хятад ард улсад халдвар эрчимтэй тархаж байсан бол өнөөдөр бусад улс орн, ялангуяа Солонгос улсад эрчийг авч байгаа талаар дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлж байна. Халдвар цаг минут тутамд нэмэгдэж, аюул манай улсад ойрхон ирсэн цаг үед хүмүүр сонор сэрэмжтэй байж, холбогдох байгууллагуудаас өгч байгаа заавар зөвлөмжийг ягштал биелүүлэхийг анхааруулж байна. Унтаад босоод ирэхэд 190 тохиолдол нэмэгдээд батлагдсан байж байна. Одоо 346 хүн бүгд найрамдах Солонгос улсад шинэ коронавирусын халдвар авсан эмнэлгийн онцлогоор батлагдчихлаа. Манай 48185 хүн байгаа. Өдрийн 2-3 нислэгтэй байгаа. 4-500-аараа ирж очиж байна. Тийм учраас бол одоо энэ чигт бол бид нэлээд анхааралтай ажиллах хэрэгтэй. Одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлд онцгой байдал засгийн газрын төвшөнд одоо бид ярилцж байгаа. Солонгосын талтай, элчин сайдын яамтай, МИАТ болон Корейн нэрийн төвшөнд бол энэ асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх үү? Хин аль талдаа ямар арга хэмжээ авах уу гэдэг чиглэлээр бол одоо маш тийм шуурхай яриа хөөрөнүүд өрнөж байгаа. Тэгээд би бас тодорхой шийдэл гарна уу хаа гэж ингэж бодож байна. Монгол Улсын ерөнхийлөгч зарлиг гаргаж сар шинийн баярыг энэ удаад нийтээр тэмдэглэхгүй байх шийдвэр гаргасан. Аюул орхон ирсэн энэ цаг үед засгийн газрын шийдвэр эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийг дагаж мөрдөх, сар шинийн өдрүүдэд айл хэсэхгүй олноор цуглахгүй байхыг эрүүл мэндийн яамнаас иргэдэд дахин анхааруулж байна. Аав ээж нь үр хүүхдүүдтэйгээ за хамаатан садан хоорондоо уулзахыг хориглохыг хүсэхгүй шүү дээ. Хориглох шаардлагач байхгүй. Гэхдээ хамгийн гол нь энэ удаа гарч байгаа шийдвэрөд нэгэнтээ бидэнд аюул занал маш ихэн ирсэн байгаа учраас ард түмнээ, ахмадууд, хүүхдүүдээ хамгаалах гэж төр засаг маань ард түмнээ сэрэмжүүлэх гэж гаргаж байгаа шийдвэр учраас үүнийг дагаж мөрдөөсэй гэж одоо чин сэтгэлээсээ хүсэж байна. А цаашдаа бид нар эмнэлгийн бэлэн байдлыг хангах чиглэлд бол одоо эрвих дэрвих хэрэг ажиллаж шинэ коронавирусын халдвар ороод ирсэн үед манай эрүүл мэндийн байгууллагын бол одоо итгэлтэй ажиллаж чадна. За хамгийн сүүлийн мэдээг хүргэхэд өнөөдөр 16 цаг 35 минутад Солонгосоос ирсэн онгоцноос хоёр иргэнийг төр ажиглалтад байлгаж байна. Нэг нь 1-р сарын 23-нд Уханаас гараад бүгд найрамдах Солонгосоосд байж байгаад иржээ. Харин нөгөө нь Бээжингээс 2-р сарын 5-нд гараад Лаос, Тайланд руу аялж яваад Солонгосоор дамжин ирж байгаа юм байна. Мөн 15 цаг 50 минутад Калаар ирсэн зорчигчдоос 3 хүнийг төр ажиглалтанд байлгаж байгаа гэлээ. Нэг нь Тэгу хотоос ирсэн бол 2 нь Тэжүгээс иржээ. Тэд Нусгайрах болон Толгой өвдөх зөвөртэй байна. Харин өнөөдөр 23 цаг 30 минутад дахин нэг онгоц Улаанбаатар хотод буух хуваарьтай байна. Халдвар